Ярих нь. Ухаан муудагч. Хош шин хаалга зөөл өө. За юу байна хаа? Юу аах вэ тэгээ гадар дотор нэг жоохон явж юм авч байгаа тэгэл ирлээ. Зөө. Чамаар юу байна гинэ? За за. Хош ахаа би одоо нэг баяртай мэдээч юм уу, гунигтай мэдээч юм уу нэг юм хэлхээ танд За. ажилд ороод. Зөв. Алийн булга ажил хийхгүй амьдраад ах уу гэж бодоод ажилд орлоо. Тийш үү. Энэ гудамжны бухарт байдаг нөгөө нэг нүүрс зөөдөг. Түгээгүүрийн ажилд орлоо. Тэгсэн чинь байхгүй. Яава. Өдөртөө ажилласаа галагдсан. Яаж вэ? Айх нөө нүүрсэн дастаад ирдгүү. Тэг юугаа түгээх юм, юу ч түгээх юм чи. Өдөржингөө ажил дээр ангаагаа тэгээд нөгөө нэг гадаа чи нөгөө нүүрсэн дээр нь ойчир битүү, цаатлын колонкон дээр ойчир битүү. Үгүй харин тэр одоо колонкны очор мочор гэж зөндөө тэгээ байхгүй юу? Байхгүй тэгээд тушаах. Тэр ойчир дунд бөө алаан дундаас яасан гэж. Юу вэ? Ээ! Юу вэ? Ажилтаа нам туснаа гэдэг шиг аа. Хаанаас авсан юм? Чи нүүрс хулгайлж байгаа юм уу? Хулгайлаагүй. Яасан мэн хойш. Чи энэ зурагт мурагт дээр чи харж байна. Нүүрсний хулгайч болж байгаа юм уу чи? Наадууд чи бүгдийг балж штэ. Та юу гэсдэг юм хоёр орд юм жоох. Харин тэнцэнэ ажилтаа тулдаа би нүүрстэй ирж байна. Тэгээ ийм жоохон нүүрсээр яах юм? Цомгоо суулгах бодно. Энэ нэгээр яана гэж. За. Одоо нөгөө нэг хүртүс болсон гэрээ жоохон дулаа цолж өгөх. Гисгэн. Энэгээр нь яана гэж. За. Энэгээр нь хоол ий. Нэг шүлэг. Хоол ий. Нэг ширхэг хангалттай. Жоохон ус игээ жоохон гомь игээл тэгэл болоо. Та энэгээр нь үүрээр одоо хөлдөж өгөхгүй дулдаг жоохон гисгэх юм уу да. Яасан ч. Энэ эдтэй байна баха. Энд л амьдарч штэ ах одоо. Тэг яаж яах манай нэг хажуу хөдөөнөөс нэг найз ирсэн бас нэг хөлдөж өгч байгаа арга хүүр. Чи одоо өөрийгөө яа гэж чиж тэгээд одоо. Тэгсэн чинь нөгөөх нь штэ сурахад ирсэн чинь сургууль нь багшгүй. Юу тэгээ сургуульдаа яваагүй юм уу? Яваагүй. Одоо тэр бараг гэрдүү орох тэр бараг дээшиг бараг явцсан баха. За, одоо наадхаараа ороод тэр хүн үнэ ороод гисгэ хөөе. Харин тий одоо энийг жоохон хажуу тэ нэг одоо. Хойш. Нэг сонинтай. За. Би энэ амьдралдаа ийм азтай гэж үзсэн. Тэнэг үнийг ястаа тэнгэр ивэдэг юм байна. За. Энэ хараа. Годоо. Хаа. Шинэ хутламстай хай. Яа, жинхэнэ годоо. Йоо. Орос энтэг одоо өвлийг авах гад. Одоо яадгийн ямар ганц одоо өвлдөө энийг чи бол айгүй олон жил өмсөж штт. Тэгэн штэ наа чи. Эрүүл мэндтэй гэж боддоод Тий. мөнгө гаргаад авчлаа. Өнөөдөр юмнуудаа зарчаад хорооллоор жоох яваад. За. 3 4 дугаар бэлэг их дэлгүүр тэр нөгөө ийм март энтрээр нь ороод. За. Тэгээ ийм мартын 3 давхарт очисон чи юм Орос ориг гутал гэдэг энэ байна. За. Цаатан цаатан гутал. Тийм цаатан гутал. Тэгвэл миний мө нөгөө мө хуучин гутал чиг хажуу талаар хуруу гараад байгаа. Тэгэн штэ хаад ч одоо эдэн Тий. өмсчлээ штэ. Тий. Тэгсэн чи энийг авсан чи За. авсан хүн болгон азтан болж болно гэх. Тэгээ зөндөө олон бэлэг ээ шүү дээ. Юу аавэ юу өчнөөн гой гой юмнууд. За. Тэгсэн чи ах нь бай. А. Суперийг госоод хайнааны шаац. Хайнаана. Яа. Хайнааны хороолоод Хайнаа ч одоо энэ хинтигээс цаашаа цаашаа юу? идэх одоо хинтигээс нэг жоохон цаашаа л явах. Ямар ч хотоос бол гарах юм байл. Ахста нэрэ дулаан орон мордор тэнд дулаах юм уу цаснаас ордог юм уу тэнд нь. Дулаах л гэдэхгүй. Тэнд чинь түлш мүнчин байхгүй наа гутал мутлаа аваа яваарай хөө. Харин энийгээ бас чамдааныхаа нэг булан чичий гэж бодоод байгаа. Тэг. Сайхан гуталтай болоо. Дээрээс нь хайнаа нь яваад. Энэ хөвлч би ч бүр башийлаа доо 7 хоног. За. Хөч тэр яг одоо тэгвэл одоо та энэ түлш мүнчөө гадаа дотоо явж байгаа дүүд өгөх юм уу? Үгүй ах нь ерөөсөө нүүрс аваагүй шүү дээ. Одоо та тэгвэл юу яа? Нэг гутал мутлаа болсон бол нөгөө нэг муусаа гутал мутлаа дүүд өг. Шатаахан байна уу? Тэр бол их сайхан удаасан. А жоон үнэртэй байж магадгүй. Хамаагүй хамаагүй тэр үнэ үнэр яадгийн шатааж гисчил Тэгээ өөл. өөр тэгээ чи өөрөө тэр үүдээр харж байгаад мэдв. За. Юу хэрэггүй муусаа юм хумнууд байвал аваа шатаага эртэл нэг амьд байж юм мэдв. За тэгээ тэгвэл ха баярлаа. За би тэг гадаа тулж буцаад ороод ирээ. За яваа. За За тэг тэг тэг. Өөр ажил төрөл тэгээд хай чи. Мэдээ? за за. За. За ах нөгөө гадаа түлээстэй. Сайхан дулааслаа. Сайн сайн байна. Нөгөө хүнээ гисгэв. Оо энэ үү? Сайн байна уу та? Ашгүй энэ нэг амьд мэнд гисгэлэн байж. Хөдөөнөөс танд айраг авчирсан гэнэ аха айраг. За наа наа тавьчих. Ах нь нэг юм хайгаад энд одоо олохгүй маа. Ахыг над нэг гэрээ энэ дээр үлдээсэн байгаа нэг муу гадуураа өмсдөг ноорхоо нэг ногоон күрдэг. Тэрийг аваад ир. Тэрний дотор чи нөгөө би гадаад паспортоо хайгаад байхгүй юу? Нөгөө хайнааны гадаад паспорт. Тэрийг аваад ирлээ мэд. Сая чамд өгсөн ногоон күртгийг яасан? Юу? Би чамайг хай шатаа гэдээ гарч шатаацсан штэ. Шатаацсан байж штэ. Юу?